Эрхэм хүндэт наадамчидаа, эрхэм хүндэт үзэгчид ээ. Бэлгийн улирлын тооллын алдарт 17 дугаар жарны хилэн тэхэмээх модон могой жилийн хаврын адаг сарын шинийн 25-ны бэлэгтийн сайн өдөр буюу аргын тооллын 2025 оны 5 сарын 22-ны бэлэгтийн сайн өдөр Дорнод аймгийн Матас сумын Баян хангай багийн нутагт сүндэрлэх Баян өлзийн уулын тахилга баяр наадам хурдан даах шүдлэнгийн уралдаан хүчит үхийн барилдаан сур харваагаар зохион байгуулагдлаа. Энэхүү баяр наадмыг ерөнхий зохион байгуулагчаар Дорнод аймгийн Матас сумын Баян хангай багийн засаг дарга Борын Мөнгөнсүх, аймгийн алдарт туяач Буян дэлгэрийн Зоригтбаатар Намцрайн чин зэрэг тэргүүтэй иргэд энэхүү баяр цэнгэл наадмыг ёслол төгөлдөр сайхан зохион байгууллаа. Энэхүү баяр наадмыг зохион байгуулахад гүн туслалцаа үзүүлсэн Баян хангай багийн иргэд нийт хөдөлмөрчид Матас сумын нийт иргэддээ баярлаж талархсанаа илэрхийлье. Дорнод аймгийн Матас сумын Баян хангай багийн нутагт сүндэрлэх Баян өлзийн уулын тахилга баяр наадамд зориулсан хурдан шүдлэнгүү гарааныхаа ногоон төхөөрөмжийнхөө ард нэгэн зэрэг сайхан эхэлсэн байна. За, хурдан шүдлэнгийн уралдаанд газар газраас хурдан шандас 25 хурдан шүдлэнгүү бүртгүүлээд энэхүү гарааныхаа ногоон төхөөрөмжний ард эхэлсэн байна. За, энэхүү баяр цэнгэл наадмыг Дорнод аймгийн Матас сумын Баян хангай багийн ажлын алба аймгийн алдарт туяач Буян дэлгэрийн Зоригтбаатар Намсрайн чин зэрэг тэргүүтэй. За, эрхэм хүндэт наадамчидаа, эрхэм хүндэт үзэгчид ээ, Дорнод аймгийн Матас сумын Баян өлзийн уулын тахилга баяр наадамд зориулсан хурдан шүдлэнгийн уралдааныг Баян хангай багийн харьяат анх чулууны хонгор үрээ нэвтгэн туулаад гарч ирээд өнгөрсөн бол аман хүзүүн дээр нь гарч ирсэн Дорнод аймгийн Матас сумын сумын алдарт туяач Батбаярын Түмэн эслэнгийн хээр үрээ аман хүзүүн дээр гараад ирсэн байна. Тэр дунд тал дээр харагдж байгаа Дорнод аймгийн Матас сумын Түмэн хаан багийн харьяат Мөрөн сүхийн хээр үрээ 11 хоёрын буурин дээр гараад ирсэн байна. Аман хүзүүн дээр гарч ирсэн улаан цээжвчин өөдөө гүрэн өрөөл Дорнод аймгийн Матас сумын сумын алдарт туяач Мөг сүхийн гүр үрээ хамгийн зөв талд нь одоо айргийн 3 дээр байгаа харагдж байна. Хамгийн наад талд нь ногоон цээжвчин өмнөтэй сайхан хээр үрээ гараад ирсэн байна. Баян хангай багийн харьяат Батбаатарын хээр үрээ гараад ирсэн байна. Сумын алдарт туяач Бат Эрдэнийн хүү Гэрэл цолмонгийн уяа сойлгон тааруулсан хээр үрээ айргийн 3 дээр хамгийн муруу талд нь байгаа бол цаад талд нь улаан цээжвчин өмнөтэй Баян хангай багийн харьяат сумын алдарт туяач Мөг сүхийн гүр үрээ нэвтгэн туулаад аман хүзүүн дээр гараад ирлээ. Хамгийн ард талд нь улаан цээжвчин өмнөтэй сайхан халтар үрээ гараад ирсэн байна. 185 номертой марцсан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын харьяат Баяр жавхлангийн бор үрээ 7 дээр гарч ирсэн байна. За, ингээд үндсэндээ морь эргээд нэг километр хэрээтэй явахад тархины 5 үрээ бөөн дүүхэн юм байна. За, арынхаа хоёр үрээнээс нэг үүдтэй хоймрын зайтай салжчихсан өнөөдрийн баяр цэнгэл наадам хурдан шүдлэнгийн уралдаан үзэмжтэйхэн сайхан уралдаан болох нэ. За, Баян өлзийн уулын тахилга баяр наадам Матад хаан уулынхаа өвөр дээр одоо хамгийн эхэнд зохион байгуулагддаг. За, тэгээд арагшаа үргэлжлээд одоо ов уулууд маань зохион байгуулагддаг. За, араас шар цавживчин нэмээтэй сайхан хонгор үрээ ширүүхэн хөлтэй орж ирээд тархины тав үрээтэй нийллээ. За, энд Дорнод аймгийн Матас сумын аймгийн алдарт биш Дашнэмийн их төрийн хонгор үрээ нэвтгэн туулаад айргийн дөрөв дээр тэр хамгийн зөв талаар одоо шургалаа. За, хонгор үрээ өнөөдрийн наадамд одоо тун хурдан байгаа байна. Саяхан зохион байгуулагдсан аймгийн өмнөд бүсийнхээ. Хурдан шүдлэнгийн уралдаанд одоо айрагдсан байгаа. За даагандаа одоо Дорнод аймгийн Матас сумын Баяр наадам дайрагдаа. За бага наадамд одоо 2 4-өөс 3 айрагдсан байгаа. Мордсон болгондоо л ер нь сайхан айрагддаг энэ хонгор үрээ өнөөдрийн хурдан шүдлэнгийн уралдааныг хөтөллөө дөө. За аймгийн алдарт байж Дашнэмийн энх төрөв яаж бол хонгор хүрээний уяаг бол одоо аргагүй сайхан тааруулдаг аа. Нүтгэн одоо нэлээн доохон талаас хонгор хүрээ эргэсэндээ. За өнгөн дээр аймгийн алдарт байж Дашнэмийн энх төрийн хонгор хүрээ өнгөн дээр аман хүзүүн дээр нь цаад талаар нь цэнхэр цээжвч шар цээжвчийн нэрнээтэй сайхан хүрэн хүрээ гараад ирсэн байгаа. Гарсан цагаас сайхан тархинд дурласан Дорнод аймгийн Матас сумын алдарт байж Мөгс үхий хүрэн хүрээ айргийн 3 дээр гээ тархины 3 хүрээ арынхаа 2 хүрээнээс одоо нэг үүдэн зай хоймрын зайтай салсан байна. За ягаан улаан цээжвчийн нэрнээтэй сайхан ягаан хүрээ гараад ирсэн байна. Дорнод аймгийн Матас сумын аймгийн Тэрлэн сумын аймгийн алдарт байж Наман доржийн хуяа солигон тааруулсан 3 загал сумын харьяат Мөнх доржийн ягаан хүрээ гараад ирсэн байна. За түүний цаад талд нь сайхан халтар хүрээ гараад ирсэн байна. За тэр халтар хүрээ бол Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын харьяат Баяр жавхлангийн бор хүрээ байна. За 5 дээр Дорнод аймгийн Матас сумын алдарт биш Бат-Эрдэнийн хүү Гэрэл цолмонгийн хээр хүрээ 5 дээр гээд тархины 5 хүрээ арынхаа хүрээнүүдээс нэг 200 м 200-аад метр хэрээтэй явж байна. За хийн дээр нэг улаан цавчим нэмээтэй сайхан хонгор хүрээ гараад ирсэн байна да. Энэ хонгор хүрээ бол Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяат Ганболдын хонгор хүрээ гараад ирсэн байна. За энэ хонгор хүрээ өнөөдрийн наадамд тун хурдан байгаа юм байна. За энэ ягаан цайжвчин нэмнээтэй бор хүрээ хонгор хүрээ хоёр өнөөдрийн наадамд холбоотойгоо юм байна. За улаан цайжвчин нэмнээтэй сайхан халтар хүрээ гараад ирсэн байна. Мөн түүний ард тал дээр нь хар хувцастай хүүтэй халтар хүрээ гараад ирсэн байна. Дорнод аймгийн Матас сумын харьяа 6 дугаар ангийн харьяат Номингийн пүрэв сүрэнгийн халтар хүрээ энэ 9 дээр байна. Түүний урд талд нь 8 дээр нь 185 номертой мордсон сайхан халтар хүрээ гараад ирсэн байна. Дорнод аймгийн Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын харьяат Баяр жавхлангийн бор хүрээ энэ гараад ирсэн байна шүү. Бор хүрээг одоо түрүүн буруу зарлаад байсан байна. Номер нь одоо хүүхдүүд одоо энэ яг л одоо манай машин маань одоо жишээд яваад байх юм бол одоо сайхан номерууд нь харагдана. За Номингийн пүрэв сүрэнгийн хар хүрээ өнөөдрийн наадамд одоо нэлээн доохон талаас эргэсэн халтар хүрээ өнөөдрийн наадам 8 дээр. За араас одоо хүрэн хүрээ орж ирлээ. Дорнод аймгийн Матас сумын 2 дугаар ангийн харьяат Осгон Баатрын даваа мөнхийн хүрэн хүрээ орж ирж байна. Улаан цайжвчин нэмнээтэй халтар хүрээ одоо цаашаа аялаад байгаа харагдаж байна. Энэ одоо Бат-Эрдэнийн гэрэл цолмонгийн хээр хүрээ байна да. Тархин дээр одоо хээр хүрээ 5 дээр уралдаад байсан. Тархины 2 10 морин дээр одоо Бат-Эрдэнийн гэрэл цолмонгийн хээр хүрээ нэг уяаны хоёр хүрээ одоо тархин дээр хэвээрээ юм байна. За ингээд урагшлаад манай зураглаачийн түрүүнд тархиныхаа хүрээнүүдийг харуулах болно. За тэг 11 дугаартай мордсон Осгон Баатрын даваа мөнхийн хүрэн хүрээ. За энэ Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын харьяат Баяр жавхлангийн бор хүрээ. За энэ хамгийн ард талд нь яваад байгаа сайхан Дорнод аймгийн Матас сумын тэг 64 номертой юм уу да. За номер нь харахад тэг 95 номертой мордсон хүрэн тол хүрэл тулгын бор хүрээ гэж бүртгүүлсэн байх юм. Ногоон цайжвчтай хээр хүртээг одоо бүртгэл дээр одоо манайхан жоохон буруу бүртгэсэн байх шиг байна. За улаан цээжвчийн номертой 139 номертой Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяат Өлзийн утгийн бор хүрээ хамгийн гол талд дунд талд нь яваад байгаа байна. За хамгийн өнгөн дээрээ 3 хүрээнийхээ өнгөн дээр Дорнод аймгийн Матас сумын Хэрлэн сумын харьяат одоо Өлзийн утгийн бор хүрээ 139 номертой энэ хэдэн хүрээнийхээ өнгөн дээр байна. За 174 номертой мордсон энэ хэдэн хүрээнийхээ өнгөний хэдэн хүрээнийхээ хийн дээр яваад байгаа Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяат Ган болдын хонгор хүрээ энэ хийн дээр айргийн 4 дээр урагшилж байна. За тархины хүрээнүүдээс тархины хэдэн хүрээнээс бол нэлээд хол салцсан байна. Хонгор хүрээний хувьд бол одоо айргийн 4 дээр энэ хэдэн хүрээнийхээ хийн дээр яваад байгаа. Энэхүү баяр цэнгэл наадмыг одоо Дорнод аймгийн Матас сумын аймгийн алдарт байж Буян дэлгэрийн Зоригтбаатар мөн одоо Матас сумын иргэдийн хурлын төлөөлөгч Намсрын чин зэрэг тэргүүтэн иргэд энэхүү баяр цэнгэл наадмыг одоо ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж байгаа. За тэгвэл айргийн 4 дээр Дорнод аймгийн Матас сумын аймгийн алдарт байж Дашнэмийн энх төрийн хонгор хүрээ түрүүн өнгөлж уралдаад байсан жоохон унаач нь одоо амар амар аяцсан байна. Айргийн 4 дээр байна. Түүний урд талд нь айргийн 3 дээр улаан цайжвчин намнаатай сайхан ягаан хүрээ гараад ирсэн байгаа. Дорнод аймгийн 3 загал сумын харьяат мөнх дөржийн ягаан хүрээ айргийн 3 дээр хэвээрээ юм байна. За тархины 3 хүрээ одоо арынхаа хүрээнүүдээс нэг салмаар аяллаа шүү. За энэ хавиар одоо Баян өлзийн уулын тахилга баяр наадмын одоо зам нь бас л одоо нэлээд бартаатай зам байдаг. Машин явахад нэлээд хүндрэлтэй. За 3 хүрээ холбож аваад тарлаа. За хүрэн хүрээ өнгөн дээрээ хэвээрээ юм байна шүү. Хүрэн хүрээ дунд талд нь одоо өнгөлж эхэллээ. Бүтэн биеэрээ илүү гарч эхэллээ. Дорнод аймгийн Матас сумын алдарт байж борын мөнх сүхийн хүрэн хүрээ бүтэн биеэрээ илүү гараад өнгөлж эхэлсэн бол хамгийн цаад талд нь одоо зүг талд нь Дашагийн тэрлээд байгаа ягаан өрөө бол Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяат, гурван загал сумын харьяат, Мөнх дөржийн ягааны. Мөнх дэржи ягаан үрээ байна. Аман үзмэн дээр нь гараад ирсэн байна. Айргийн 3 дээр нь сумын алдарт байж Түмэн Ислэнгийн хээр хүрээ гарсан цагаас эхэлж сайхан тархинд дурлцсан хээр хүрээ айргийн 3 дээрээ хэвээрээ 3 хүрээ хоорондоо холбоотойгоо юм байна. За морь за араас хонгор хүрээг одоо нэг дахиад хөдөлгөж авчирлаа да. За дашны инхтэр үеж одоо цаана дагаал одоо унаачаа зааварчилгаа өгөөд байна. Нэг үлдэн завдангууд эргээд одоо хөдлөглөө. За Ганболдын хонгороор айргийн 5 дээр хэвээрээ энэ хийн дээр авч явж байгаад одоо тархин дээр яг бариан дээр энэ хонгор хүрээг одоо нийлүүлж магадгүй дээ, арын хоёр хүрээ бас л одоо ширүүхэн хөлтэй байгаа. Хонгор хүрээний хувьд бол өнөөдөр одоо их л одоо том хүүхэд тавьсан, хашир унааш тавьсан. Яг л сайхан жолоог нь атгаад дарчихсан өнөөдрийн наадамд одоо хонгор хүрээ айргийн 5 дээр хэвээрээ байна. За өнөөдрийн баяр сэнгэл наадмыг ивээнд тэтгэж байсан одоо Маттан сумын Баян хангай багийн иргэддээ одоо үзэгч олныхоо өмнөөс гүн талархал илэрхийлье. Айргийн 3 дээр за тархины дөрөв хүрээ холбож аваад тарласан. За дүүрэн 45 милтэй одоо тарлаад байна гэдэг өнөөдрийн наадамд одоо яг л одоо салхин өөдөө оруулж байгаа газар татуургатай зам нэлээ элстэй байгаа. Өнөөдрийн хурдан шүдлэнгүүдийн аргагүй нэг шанцыг шалгасан уралдаан болж байна да. За хүрээ хүрээ бүтэн биеэрээ илүү гарч ирээд хөтлөл одоо хүрээ хүрээ аймгийн алдарт байж Амгалан баатрын Өнөр жаргалын Дорнод аймгийн Матан сумын алдарт байж Борын мөнхсөхийн уяа сойлгон тааруулж байгаа хүрээ хүрээ өнөөдрийн наадамд одоо бүтэн биеэрээ илүү гарч хөдлөлөө. За жихээ урагшаа хатахад өнөөдрийн наадамд одоо том түүрэг хүүхэн байгаа юм байна. Хүрээ хүрээний хувьд за Дорнод аймгийн 3 цагаас сумын яриад мөнх төржийн ягаан үрээ аман хүзүүн дээр хэвээрээ юм байна. За айргийн 3 дээр Матан сумын яриад Түмэн Ислэнгийн хээр хүрээ байна. Одоо энэ их тал нь одоо аймгийн алдарт байж Батбаярын унаган адуу байна. Даагандаа Дорнод аймгийн Матан сумын Баян дэлгэр уулын тахилга баяр наадамд аман хүзүүнд хурдалсан байгаа. За энэ одоо даагандаа хоёр л уралдсан байгаа. Энэ шүдлэндээ эхний хоёр дахь давхар оёо нөхаа. Сая өмнөд бүсийн уралдаанд одоо дундуурхан орсон байгаа. За хонгор хүрээ айргийн дөрөв дээр за дөрвөн хүрээ бол яг сайхан цуварчихсан байх шүү өнөөдрийн наадам. За хонгор хүрээ бол өнөөдрийн наадам тун хурдан байгаа. За ягаан хүрээг хүрэн хүрээ дээр одоо нэг аваачаад хөдөглөөд за дүүрэн 45 милтэй хөдлөөд байна гэдэг өнөөдрийн хурдан шүдлэнгүүд яахын аргагүй сайхан хурдан байна. За хүрэн хүрээг бол өнөөдрийн наадам ягаан хүрээ арай л дийлэхгүй юм шиг байна да. Унаа чинь одоо дахиад аваад үлдлээ да. Унаа чинь нэг хашир унаач байна. Хүрэн хүрээний хувьд бол Дорнод аймгийн Матан сумын Баян хангай багийн яриад Монгол улсын аварга малчин Санжийн осрын баяр сайхны одоо унаган гүүнээс гарсан хүрэн хүрээ байгаа. Энэ хүрэн хүрээний хувьд унаган гүүнээс нь гарсан. За ягаан хүрээ аман хүзүүн дээрээ хэвээрээ юм байна. Сумын алдарт байж Түмэн Эслэнгийн дээр хүрээ. За хонгор хүрээ Дашнамын их төр үеэ чи хонгор хүрээ айргийн 3 дээр одоо унаа чинь балавсаар хагаад айргийн 3 руу оруулаад ирлээ да. За дөрвөн хүрээний хувьд бол одоо өнөөдрийн наадам тун шимтэйхэн уралдаан гарч байна да. За хүрэн хүрээ бол өнөөдрийн наадамд одоо аргагүй дийлж уралдаж байна. Энэ дүүрээгээ сумын алдарт байж Борын мөнхсөхийн уяа сойлгын тааруулж байгаа хүрэн хүрээ. За энэний эцэг нь болохоор Дорнод аймгийн Матан сумын аймгийн алдарт бие Сэрдамбын Наранбаатарын одоо унаган сар түрэн гэж одоо азарганых нь төл энэ хүрэн хүрээ өнөөдрийн наадамд одоо өнгөлсөр барианы зурхаар орж ирлээ. Ингээд Борын мөнхсөхийн хүрэн хүрээ түрүүлж аман хүзүүнд нь мөнх дөржийн ягаан айргийн 3-т аймгийн алдарт байж Дашнамын их төрийн хонгор хүрээ айргийн 3-т хурдлаа. За айргийн 4-т айргийн 4-ийн хүрээ Дорнод аймгийн Матан сумын хариад гарсан цагаас эхэлж одоо тархинд уралдаад байсан нэлээн доохон талаас гарч ирсэн одоо энэ Ганболдын хонгор хүрээ айргийн 4-т хурдлаа. За тавт одоо энэ Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын яриад Баяр Жавхлангийн бор хүрээ айргийн тавт хурдлаа. За энэхүү Дорнод аймгийн Матан сумын Баян өлзийн уулын тахилгад наадам зориулсан хурдан шүдлэнгийн уралдааны тархины 5 хүрээ орсон. За 6 дээр одоо Бат-Эрдэнийн гэрэл цолонгийн уяа солигон тааруулсан Батбаатарын хээр хүрээ 6 хурдлаа. За их л одоо дээрээс дээхэн талд уралдсан одоо өнөөдрийн наадамд хээр хүрээ 6 хурдлаа. За 7 8 хүрээ 8 9 хүрээ бөөн дүүхэн юм байна. За Баян хангай багийн нутагт зүүндэрлэх Баян өлзийн уулын тахилга баяр наадамд зориулсан хурдан шүдлэнгийн уралдааны 8 дээр хар хүрээ орж ирж байна. За 139 номертой хамаарсан Өлзийн утгийн бор хүрээ орж ирж байна. Тэг 95 номертой хамаарсан Хүрэл тулгын бор хүрээ. За Номингийн Пүрэвсүрэнгийн халтар хүрээ. За сумын алдарт байж Бат Эрдэнийн хүү Гэрэл цолмонгийн халтар хүрээ. Босгон Баатрын давуу мөнхийн хүрэн хүрээ. За энэхүү Дорнод аймгийн Матан суманд зохион байгуулагдсан Баян өлзийн уулын тахилга баяр наадамд зориулсан хурдан шүдлэнгийн уралдаан будилаангүй сайхан зохион байгуулагдаж барианд орлоо. Ерөнхий зохион байгуулагчаар аймгийн алдарт байж Буян дэлгэрийн Зоригт Баатар, сумын алдарт байж Борын мөнхсөх Намсрын чин зэрэг тэргүүтэй Баян хангай багийн иргэд залуучууд одоо энэхүү баяр наадмыг одоо ёслол төгөлдөр зохион байгуулж байна. Номингийн Пүрэвсүрэнгийн халтар хүрээ энэхүү одоо 12-т хурдлаж наадамчин олноо зангиуллаа. Монголын Сүлдэрдний соён төрийнхөө холбоо намир улам мандуулаад.. Дормот аймгийн Мато сумын Баян уулын тахилгад зориулсан хурдан шүдэн масны мөртийн уралдааны түрүү магнал Дормот аймгийн Мато сумын хоёр дараагийн сумын алдар туяач Барын мөнх сүхий хүрэн аман хүзүүд Дормот аймгийн гурван жагал сумын харьяат мөхтөрчин Бор айргийн гурав Дормот аймгийн Мато сумын гурав дугаарагийн харьяат айргийн алдар туяач Гашны төрийн хонгор айргийн дөрөв Дормот аймгийн Эрлэн сумын харьяат Ганболдын хонгор айргийн тав Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын харьяат Баяр жавхлангийн бор Эвээ сайхан хүлгүүдийнхэн мэрхэн сайхан ширэнгээл Арслангийн сүрмөтэй арга мөгийн шинжтэй хурлан хоёр чихээтэй хүн шүнгэр уршуутай хурдаа торгон нээцэндээ хэдэн шинжин баргиндаа баян гიშгэн сүүдэндээ башуу сагдандаа алтан төлөө магнаагаараа нагарын сэлхийг яран дэгдэж алын хоёр нэг барай алсын бараа ширтэн нэгдэж уртын гурвыг арай нэгдэж уужин болон уужин талын туулан нэгдэж хүн болгоны баярын магнаа тэмээлгсэн Батсайхан төрийн төвшин хүлгүүд нэмэлээ.